За 19 болов. 19 болов тий. За тойрог дээр 5 хар 6 улаан цэг байсан. Тойрог дээр 5 хар 1 2 3 4 5 хар. За 6 улаан чинь 1 2 3 4 5. За 6 улаан чинь ингэж байж. За тэгвэл эдгээр цэгүүдээр оройд 5 өнцгтийг өнцгүүд дотроос яг 2 оройн улаан байх 5 өнцгт байх байж. 2 оройн улаан байх. За би 6 улаан гэсэн дөрвөлжнээр тэнгэснүүд нь улаан гэж огцсон байгаа. Тэгэхээр энийг энэтэй улаан гэж авъя. Улаан гэж. За тэгээд ингээд энэ чинь 2 энд нэг цэг дахиад 3 цэг авах хэрэгтэй. За энэ зөвхөн нэг хөлөөр нэг хөл. За энэс би юу хэлэх юм бэ гэхээр 2 орой улаан гэсэн С 5 өмч 6 улаанаас 2 нь улаан. 2 нь улаан. Дахиад яг өмч 5 хараас 3 хар. 3 хар. За энэ нэг боломж юм байна. Тэгээ энэ зөвхөн нэг хөл. За дахиад энэ харыг болоод энэ харыг оруулах юм байна. Тэгээд ихэнхдээ бүх боломжууд тоолж болно. За тэр боломжийн тоолыг үжил юм байна. За тэгэхээр С6-аас ойж 6 улаан цэгээс 2 2-оор нь 2 2 улаан цэг боломжийн тоол юм байна. За 5 хар цэгээс 3 3-оор нь 3 3 хар цэг авах боломжийн тоол. Тэгээд 2 улаан 3 хар нийлээд бидний тоолж байгаа 5 өнцөг үүсэх учраас үжил юм байна. Энэ хоёрыг тоолж үжүүлж байгаа. За энэс тооцоо хийх 6-аас 2 чинь 30 32 15 чинь 5-аас 3 чинь С 5-аас 2-той тэнцүү. А тэгэхээр чи 5 дөрвийн 20. 20-оос 10 болно. Ингээд нийтдээ бол энэ дэр 150 шиг 5 өнцгийг үүсгэж болох нэ. За 150 шиг 5 өнц гэдэг маань манай бол ийм байна. 150 тооч нь зөв хариулт нь бий болж байна. Зөв хариулт нь бий болж байна. За одоо тэгвэл ингэж чинь B-ийн 19-ийг бодохдоо зөвхөн хар улааны тоон өөрчлөсөн ба 6 хар 4 улаан 6 хар 4 улаанаас за яг саяныхтай адилхан 2 улаан оройтой 5 өнц төдий үүсэх байж 2 улаан орой 5 өнц. За тэгэхээр эндээс би шууд ингэж явчихна л да. 6 хар 4 улаан. За 4 улаанаас 2 улаанаа авна. 6 хараас 3 хараа авна. Ингээд болоо. За энэ 4-өөс 2 чинь яах вэ? 4 3 12 6 хүрчин. За 6-аас 3 хүрчин 6 5 4. Дахиад 6 4 5 4 20. Өөр чинь 120 шиг юм байна. За 6 хар тойрог дээр орчих 6 хар цэг 4 улаан цэгүүдээс яг 2 орой улаан байх тэр 5 өнцгийг 120 янзаар бид сонгож болох нэ. За дараа нь C-ийн 19. За энэ дээр 120 гэдэг нь би хариултынхаа ямар хариулт вэ гэхээр би вариантын 120 гэдэг нь D 20. D хариулт нь зөв байжээ. За C-ийн 19 дээр. C-ийн 19 дээр 6 хар за 5 улаан гэсэн. 6 хар 5 улаанаас за C 5-аас 2 гэж бодоо. 5-аас 2 чинь 5 улаанаас 2 улаан авчихна. За үлдсэн 3 хараа 3 оройгоо 6 хараас 3 хар оройгоо сонгож авна. За эндээс C 5-аас 2 чинь 5 1 20 20 10. А 6-аас 3 гэж 20 гэж. Тэгэхээр ингээд нийтдээ 200. 200 шиг 5 өнцгийг үүсгэж болно. За энэ маань манай хариултын E хариултын зөв байж гэж. E хариултын зөв байж. E хариултын зөв. За дараагийнх нь D. D-ийн 19. D-ийн 19. За D-ийн 19 юм байна. Тойрог 5 хар 7 улаан. За 5 хар 7 улаан цэгүүдээс яг 2 оройн улаан байх гэсэн. 7-оос 2 үчин. А үлдсэн 3 орой хар хар байна гэж авч байгаа. За эндээс юу болох вэ? 7-оос 2 чинь 7 6 42 21-ийг үржих. 5-аас 2 3 чинь 5-аас 2-той тэнцүү буюу 5 22 10 буюу 215 үсэх болно. За эндээс 210 гэсэн зөв хариулт бол И хариулт гэж таарлаа. За ингээд дөрвөн вариантын 19 болгоод бодлоо. За энэ гол нь юм байна. Яг үгээр 6 улаанаас 2 улаан явах хэрэгтэй. 5 хараасаа үндсэн 3 оройгоо сонгож авах хэрэгтэй. Тэгээд энэ хоёрын хослолыг одоо яг хооронд үржин дөрвөөс үржүүлж энэ боломжийнхоо болох хэрэгтэй. За тэгээд энэ B, D, A, энэ X хариултууд нь зөв байжээ.